Субатар дүүргийн баялаг бүтээгдэхүүн. Замд санаазгчтэй масыг анхлахаас санаачлан хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийн дэмжин төсөлт хөтөлбөр маань нийс хотоос амжилттай үргэлжилсээр байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нийслэлийн баялаг бүтээгчтэй бас одоо хүүхд сурагчдын дөрөвд хувцсыг үйлдвэрлэж байгаа Төмөр Трэйд компаниг онцлон танилцуулах гэж байна. Тэгэхээр яг одоо манай төслийн багийнхан Төв аймагт байрлах Төмөр Трэйд компани мөн ажлын одоо үйлдвэрийн байран дээр ингэ ирсэн байгаа. Ингээм хамтдаа Төмөр Трэйд компани хамт олон одоо хүүхдийн сурагчдын дөрөвд хувцс олон спорт хувцсыг хэрхэн үйлдвэрлэж байгаатай хамтдаа танилцъя. Компани анх 1992 онд байгуулагдаж 1997 оноос үйл ажиллагаа өргөжүүлэн оюутны мас үйлдвэрлэлийн чиглэлээр салбартаа тэргуулах үйлдвэр болон хөгжсөн юм. Өнөөдрийн байдлаар Төмөр Трэйд компани 200 гаруй ажилтан албан хаагчтайгаар эх орондоо хүүхдийн бүх төрлийн дүрмт хувцс болон спорт хувцсыг чанарын өндөр түвшинд урлаж байна. Бид нар анхны боловсрол шинжилгээ яамнаас зарласан сурагчийн дүрмт хувцсны тендерт 97 онд ороод ерөнхийдөө үндсэндээ тэр цагаас хойш одоо хүртэл сурагчийн дөрөвд хувцсаар ойж байгаа. Ерөнхийдөө зах зээл маань өргөжүүл явж байна. 2012 оноос шинжлэх ухааны газрын хэрэгжүүлсэн сурагчийн дөрөвд хувцсыг Монголд авахыг яг хууль эрх зүйн дагуу үндсэндээ бид нар ойсон. Бидний төсөл бас боловсруулж бид нар анх засгийн газар танилцуулж ийлээ. Ноос бүтээгт үйлдвэрлэгчд маань үлдэгдэл утаснуудаа танилцуулаад ингээм хамтраад бид нар дотооддоо ойх бүрэн боломжтойг судлаад зэрэг цагдаа сурагчийн дөрөв хувцсыг эх орондоо ойх ийм төсөл бид нар хамрагдаад явж байгаа. Засгийн газар ч сайн дэмжсэн, бидэрт итгэлийн зээлч олгосон. Ерөнхийдөө үйлдвэрлэгчдийн маань дэмжсэн хамгийн том дэмжлэг гэж манай оюутны үйлдвэрлэгчид бид нар хүлээн зөвшөөрдөг. Хор гаруй жил дотооддоо үйл ажиллагаа явуулахдаа энэ хугацаанд хөдөлмөр хамгааллын хувцс болон сурагчдын дүрмт хувцсыг чанартай загварын өргөн сонголтоор олон улсын стандартыг шаарлах хангасан хувцсыг хэрэглэгчид хүүхэд багчуудад хүргэсээр байгаа юм. 2013 онос эхлэн нийслэлийн Баян зүрх дүүргийн ерөнхий боловсролын сургуулиуд болон Төв аймаг, Говьалтай, Өвөр хангай, Баян хонгор зэрэг аймагуудын сурагчдын дүрмт хувцсыг үйлдвэрлэн нийлүүлж байгаа юм. Сурагчийн дөрөвд хувцсны давуу тал айгүй олон давуу тал бий. Эдийн засгийн эцэг эхчүүдэд тайлбар 9 сар өмсөн. Дээрэс нь эрүүл мэндийн асар ач холбогдолтой. Эрүүл баталгаатай хувцс өмсөд 9 сар өдөр болгон өмсөн. Дээрэс нь эцэг эхчүүдээс өдөр болгон би ямар хувцс өмсөхөө гэдэг огтуудын хариултыг шийдэд өгч байгаа. Дээрэс нь хүмүүжлийн ач холбогдолтой. Мэдээж хэрэг одоо гадуур хуц өмсөд джинс өмсч гсэн охтуудын хүн татж ангаагаад гэдэг бол юуж форумтай хүний нэлхүүрийг татхав. Форумтай өгөөд юуж годомжинд тамхи татаа зогсгоо. Хүмүүжлийн асар их ач холбогдолтой. Мэдээч хэрэг үйлдвэрлэгч бид нарт бас л энэ маань дэмжлэг болоод оюутчид бид нар ажилтай байна, цалинтай байна, татвараа төлөө явж байна. Манай Төмөр Трэйд компани бол Субатар дүүргэдэ хамгийн дээгүүр татвар төлөгч. Нийтдээ манад бас 70-80 хүн маань татвар томрагдаа явж байна. Төмөр Трэйд компаниг сурагчдын дөрөвд хувцсны анхдагч гэж хэлж болохоор юм. Сурагчдын дөрөвд хувцсыг хийх технологи арга барил гээд олон зүйлийг практик дээр туршиж олон жилийн судалгааг хийсэн байна. Өнөөдрийн байдлаар Монгол орны өнцөг болон бүр дэлхийдэм хямдаж байгаа албараа бицхэн хүүхэд багчуудын хувцсыг үйлдвэрлэж байгаа юм. Мөн түншлэн спортын болон хөдөлмөр хамгааллын хувцсанд 3D технологиг анх нэвтрүүлсэн хамтал юм. 2013 гэхэд 30,000 эмэгтэй ажилтаа болсон байдгийн. Хойд бид нар тооцоогоор 120-д хүн л ойж энэ да айдлын үйлдвэрийг тагтуртай гэж тийм тооцоо байгаад байсан. Төрийн өмчөд бүртээ үйлдвэрээс гадна ерөнхийдөө манай хувийн хвшлийнх нь нэг 10%, 20%, 40% нэг тиймэрхүү л байддаг байсан үйлдвэрүүд юм. Одоо бол тэгээд нэг хамгийн дээд нь одоо 100-аас дээш хүнтэй олцолч гисэн байж байна. Ерөнхийдөө
масад Монголын ард түмэнд эцэг эхчүүдэд сургачдад хичээлийн дөрөв туцыг нь өмсүүлэх ойлголт энтрийг бид нар өгч чадсан гэж бодож байдаг. Ягаад гэхээр манх бид нар сургачийн дөрөв туц борлуулаад байж хахад аль альд нь туршлагагүй байсан. Эцэг эхчүүд мань хүүхдээ хэдэр резюмерийг өмсдгүүг мэддгүү байсан. Одоо мэддэг болсон. Хүүхдээ өндрийг хилээд цээжнийгаа тойргийг хилээд авдаг болж байна. А хинэн жинхэнэ үйлдвэрлэгч вэ гэдгийг бас таньж мэддэг болчихсон. Бас сайхан цаг үе ирж байна. Сургачтын дүрмт хувц буюу тэр дундаа хүүхдийн хувц нь нарийн ажиллагаа шаарддаг зүйл хүүхэд өмсөж хэрэглэх учраас материал ойдл гээд шат амжилт бүр дээрээ анхаарч ажилладаг байна. Хамгийн гол нь өсө дүрмт хувц хүний биед гаж нөлөөгүй өртөв харшлаг хөргүү биед эвтэйхэн хөнгөн арч цэвэрлэхэд хялбар эдлгээ дах чадвартай байх ёстой байдаг байна. Хүүхдийн спортын хувц дүрмт хувц хүүхдийн хөдөлгөөнд цаад болохгүй байх хэрэгтэй. А дээрээс нь ягаачгүй бүсэлхий тайл гаргах угаасаа олон улсын жишгт тийм жишг барьд юм билээ. Ягаад гэхэлэр зэрэг багш их ядардаг өнгө гэж байд юм байна. А хүүхдүүдийн мөн ялгаагүй ядардаг өнгө гэж байдаг учраас манай эрдэмтэн мэрэгдүүд ялангуяа тийсийн эрдэмтэн багш нар өдр энэ дээр нэгэн ажлын хэсэг гарч хоёр жихуу жилчүүлө судалж эцэг эхчүүд сурагчдаас санал авсны үндсэн дээр энэ загварыг баталсан. Тэгэхээр зэрэг яг энэ цаг үеэс эхлээд одоо хүүхэд болгон хувцас өмсөх хуультай юм байна гэдгийг ойлгосон баг. Яагаад тэгэхээр зэрэг өдөр тутам өмсөж байгаа хувцас маань эрүүл дээр нь багш ядардггүй хүүхдүүд өөрсдөө тайван байдаг гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэр хүмүүжлийн асарыг ач холбогдолтой хүүхдийн дөрөв тулц. Би түрүүн бас эдийн засгийн ач холбогдлыг ярьлаа. Эцэг эхчүүд мэдээч хэрэгчтэй 9 сар тайлахгүй өмсөх хувцсыг нь аваад өгчжээ. Тэр бол асуудлыг шийдэд өгч байгаа гэж бодоод байгаа. А дээр нь үйлдвэрлэгч бид нар баярлдаг юм гэхэлээ Монголын үндэсний үйлдвэрүүдийг ер нь дэмцсэн шиг дэмцсэндээ энэ хүүхдийн дөрөв тоцсон дээ. Ялангуяа би зээл аваад хугацаанд нөхсөн. Тэгэхээр мэдээч хэрэг эцэг эхчүүд юм аль буюу хүүхдүүд юм аль буюу ойлтчд юм аль буюу. Тийм учраас бид нартай байнга би хилж чаддгүй учраас одоо баялаг бүтээгч нэвтрүүлгээрээ би энийг зайлшгүй хийх шаардлагатай гэж бодож байна. Нийт эцэг эхчүүд, баялаг үйлдвэрлэгч нартай баярлаж хамтрагч нартайгаа мөн ялгаагүй туслан гүйцэтгэгч ажхуй нэгжүүд маань Баян Хонгол төвтөл байдаг манай туслан гүйцэтгэл компаниудаа бид нар баярлж талархаж явдаг шүү. Төмөр Трэд компани хамт олонны хувьд үргэлж шинийг санаачлан олон улсад хэрэглэгдэж байгаа техник тоног төхөөрөмжөд хоцрохгүй төлөө үргэлж үйлдвэрлэлдээ нэвтрүүлэн ажиллах зорилтыг тавьдаг байна. Энэ чухалаа хувцс зохион бүтээлтэндээ зориултын сүүлийн үеийн програмыг нэвтрүүлж үлгэр үйлдэх болон үлгэр хувилах зэрэг ажлыг автоматжуулжээ. Бидний хамгийн том толгойн өвчин мэрэгчлээ боловсөн өвчин. Бид нар үндсэндээ өөрснөө бэлдэж аваад байгаа. Өөрснөө бэлдээд байна. Яг бидний өнөөдрийн тоног төхөөрөмж одоо юу гэхээ боди сканер, тэр лазерын машин, тэгээд будагч машинууд өдр бид нар принтийн одоо бүгэлдээ сүүлийн үеийн 3-4-ийн гэсэн технологиудыг оруулаад ирж байгаа байхгүй. Яг тэрний чиглэлээр төгсөн механик инженерүүд алдах тоног төхөөрөмж юмаа. А тэрэн дээр яг сургаж байгаа хүн чадвар. Тэгэхээр бид нар өөрснөө үндсэндээ л ерөн баялаг бүтээгчийн нуруун дээр их юм ирж энэ да. А чадварлаг төгсөж байгаа дээд сургуулийн өөрө бие даасан тийм бас сургуулиуд байна байна. Би урлах эрдмийн дээд сургуулийг хэлэх гээд байна шүү. Бидний хүүхдүүд их чамбаа төсөж ирээд байгаа. Бид нар яг дэлхийн зах зээлд өрсөлт хэмжээний тоног төхөөрөмжүүд гээд ярих юм бол манай монголчууд айл хизээний оруулаад ирчихсэн. Бааз суурин байж идгэн. Ягаад гэхэлэр бид нар Америкийн зах зээлд гаргаж ийлээ, ойжээлээ. А дээр нь бид нар Европын зах зээлд ойжээлээ. Би бол нэг чихэд гаргаж ирсэн хутсан дээр бид нар ойж ирсэн ийм туршлага ерөн би. За өшөө Гонконг, Сингапур, Хятадын бүтээгдэхүүнийг бид нар гадаадын зах зээлд ойж ирсэн туршлага байгаа. Тэр үед юу гэхээр чи зэрэг бас хууль эрх зүйн талынхан юм. Үнэхээр таатай байсан. 30 мянган эмэгтэй эдлийн салбарт ажиллаж ирсэн байд шүү. Тэ. Тэ энийг буцаад эргээгээд хурдан сэргийх боломж байдгүй байгаа байхгүй юу? Энийг л маш яаралтай шуурхаа хийж гэр засгасаал ийм л юм өсөх юм да. Хууль эрх зүйн талын юмнууд, хамгаалтын юмнууд бол бид нар үнэхээр шаардлагатай. Байна.
Ерөнхий боловсролын сургуулийн сурагчид дотооддоо үйлдвэрлэсэн хоньны наас нь даваар хийсэн дөрөвд хувцаар эжэсэж эхлээд 3 дахь жилдээгээ залгаж байгаа юм. Гэвч сайн хажуугаар сар гэвчээр олон хүний ажлын байр хангаж улсдаа татвараа төлөн үйлдвэрлэлээ явуулж байгаа. Оюутны салбарын ажлыг хийлгэхгүй олон ч асуудал араараасаа хөөрсөөр байгаа нь үнэн юм. Тодорхойлбол импортоор тэр дундаа бүгд найрамдах хятадад тулсаас их хэмжээгээр чанар муутай сурагчийн дөрөвд хувцыг оруулж ирэн борлуулалт хийж байгаа нь гол дарамт болж байна. Үний хувьд бас тэгэхээр төсөл хэрэгжүүлээд баг 13 оноос эхлээл яг энэ үнээс энэ үнээсээ бид нар нийт төгрөгч нэмэгдээ нийт төгрөгч хасаагүй байна. А зүгээр яг дэлхийн жишгтэй харьцуулаад үзэх юм бол манай хамгийн хямдхан ийм натурал байгалийн ямаараа хийсэн улс орн тэр болгон байхгүй дээ ховор. Тэгэхээр зэрэг энгээр нэгдүгээр эцэгчүүд бахархаж идэг ба хоёрдугаар талхлаар зэрэг импортоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн хямд гэдэг ямаар их орноо худалдаж байгаа байхгүй юу? Би ингэж л ойлгодог юм. А дээр нь хямд гэдэг юм маань чанар муутай. А би бүр нацтай хэлэхэд аль болохоор ахгүй байхыг л эцэгчүүдэд зөвлөж байна. Ягаад гэвэл хямд хувцыг хоёр удаа дахин сольж байгаа байхгүй юу? Тэгээд өө намар нарантуудаас авсан юм аа. Тэгээд ёстой энэ чинь ойлголоо гэд орж ирээд сольж байгаа уусад байгаа. Тийм учраас би бүгд нийт эцэг эхчүүдэд бол яг үндснийгээ үйлдвэрлэдэг бүтэц түүний а яг зарийнхан дагуу очоод борлуулалтын цэгүүдээс нь авбал баталгаатай шүү гэдгийг л хэлмээр байгаа. Монголчууд бид цөөхөн хүн амтай, манай улсын хүн амын 500 орчим мянган ерөнхий боловсролын сургуулийн сурагчид байдаг байна. Эдгээр хүүхдүүдэд эх орондоо үйлдвэрлэсэн сайн чанарын материалаар хийгдсэн хувцсыг өмсгөж импортын бараа бүтээгдэхүүнийг багасгахад хүн бүр эцэг эхчүүд бүрийн оролцоо чухал байгаа юм. 5-10 цаасны хямдыг харж гадны үйлдвэрөд дэмжихээс илүү чанар хийцийг харж эх орны үйлдвэртэй хувь нэмрээ оруулахыг үйлдвэрлэгчид хүсэж байгаа юм. Дэмдэмэндээ дээсэрчэндээ гэдэг хамтын хүчээр урагшлах боломж бидэнд байсаар байна. Тэгэхгүй хэдэн хоногийн дараа хичээлийн шинжил эхлэх гэж байна. Тэгэхээр өнөөдөр мас агентлагаас санаачлан хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийн дэмжин төсөлт хөтөлбөртөө бид дотооддоо бас бүх төрлийн хүүхдийн дөрөвд хувцсыг үйлдвэрлэж байгаа. Зам экспортын хувцсыг үйлдвэрлэж байгаа. Төмөр трейд компаниг үзэж та бүхэнд бас онцлон танилцууллаа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн турш хамтдаа аж үндэсний үйлдвэрлэлд дэмжсэн үзэж та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай.